За, оройн мэнд хүргэе гişүүдээ. За, би асуулт асуухгүй үг хэлнэ. За, төрийн дээр нам гарчжээ гэж хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр яг ямар асуудлууд яригдаад байгаа юм бэ гэдэг талаас нь товчхон мэдээлэх нь зүйтэй гэж бодож байна. За, өнөөдөр 5 намын 126 гишүүн намынхаа төлөөллийн төв байгууллагын шийдвэрээр нэр дэвшиж сонгогдоод энэ танхимд сууж байгаа. 24 оны сонгуулийн үр дүнгээр олонх болсон Монгол Ардын нам хамтарсан засаг байгуулах шийдлийг төлөөллийн төв байгууллагаараа гаргуулаад ингээд ардчилсан нам хүн намад урилга өгөж хамтарсан засаг байгуулагдаад явж байгаа юм аа. За, хамтарсан засгийн газрын гэрээнд улс төрийн нөхцөл байдал үүссэн тохиолдолд талуудын намын төлөөллийн төв байгууллагаар хэлэлцэж эцэслэн шийдвэрлэнэ гэж заасны дагуу Монгол Ардын намын бага хурал 5 дугаар сарын 21-нд шийдвэрээ гаргаж хамтарсан засгийн газрын гэрээг зөрчсөн улс төрийн намыг оролцуулахгүйгээр засгийн газар бүрдүүлэх шийдвэрийг гаргасан. Тэгээ манай энэ бага хурал ер нь зүгээр бусад намуудын энэ төлөөллийн төв байгууллагад бол дандаа дарга нар байдаггүй. Нийгмийн сегмент одоо салбар бүрийн төлөөлөл, жирийн гишүүд, дэмжигчид гээд олон хүмүүс бий. Тэгэхээр энэ шийдвэрийг ингэж гаргаад явж байгаа юм. Тэгтэл өнөөдөр их хурал дээр орж иж байгаа тогтоол нь өөрөө хамтарсан засгийн газрыг дэмжих, итгэл үзүүлэх гэж орж иж байгаа. Хамтрал байхгүй болцсон. Ардчилсан нам засгаас гарна гэдгээ ардчилсан намын дарга нь аль биесээр мэдгэчихсэн. 8 сард нь сайд нь өргөдлөө өгчихсэн байгаа. Тэгэхээр энэ чинь яг одоогийн нөхцөл байдалд ойлгогдохгүй болчихоод байгаа юм аа. Хамтарсан засгийн газрын бодлогыг дэмжиж тогтоол гаргах гэдэг шүү дээ. Наана чинь хамтрал байхгүй болцсон, ардчилсан намынхан гарна гэсэн байна. Сайд нар нь өргөдлөө өгсөн. Хэрвээ ингээд хамтарсныг дэмжиж санал өгчих юм бол нөгөө дургүй байгаа лам дарж байгаа сахил хүртүүлсэн шиг болох юм л дээ. Энийг юу гэж ойлгох юм бүү мэд байна яг үнэндээ. Хоёрдугаарт нь бас нэг мессеж их явж байна. Хамтрал байхгүй бол бүх юм байхгүй болчих юм шиг. Яг үнэндээ нэг хэдэн жилийн өмнө хил холболтын төмөр замыг барьж байгуулж байхад нарийн цэргийн төмөр зам оруулж ирье гэхэд нарийн цэргийн төмөр зам барьж байгуулах юм бол танк ачигдаж орж ирээд Монгол улсыг эзэлчихнэ гэдэг шиг. Уучлаарай, тийм зүйл байхгүй. Энэ намуудын мөрийн хөтөлбөрийн нэг 80 орчим хувь нь давхцсан. За, зарим нэг онцлог намуудын мөрийн хөтөлбөрт орсон заалтуудыг оруулаад засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрийг батлуулаад ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориг зүрхтэйгээр дэмжиж ажиллах эх орон гэж боддог олон гишүүд байгаа гэж би харж байгаа. Тийм учраас энэ мөрийн үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд олон гишүүд цаашлаад дэмжиж ажиллах боломж байгаа гэж харж байна. Харин энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлж чадахгүй гэж яриад байгаа хүмүүсийг би ойлгохгүй байгаа. Яагаад тэгдэг дүгнээд байгаа? Тэдэнд ямар эрх ашиг байгаад байгаа цаана? Бодох л ёстой асуудал шүү энийг. Тэгээд л бүх зүйлийг байхгүй болгоно, харлуулна. Ерөөсөө л ийм л байхгүй болохгүй гэсэн ойлголт байж болохгүй шүү дээ. Энэ дотор чи эрүүлээр сэтгэдэг. Нэг минут авчид байгаа. Эрүүлээр сэтгэдэг олон гишүүд байгаа. Эх орноо гэсэн бодол сэтгэлтэй олон гишүүд байгаа шүү. Энэ жагсаалтаар орж ирсэн гишүүд дотор ч гэсэн өөр өөр өнцөг ярьдаг, олон одоо авууштай зүйлүүдийг ярьж хэлдэг, эх орны төлөө гэж бодож сэтгэдэг олон гишүүд байна гэж харж байгаа. Аягүй л ингэж явсаар байгаад улсын хурлыг муу харагдуулах нь л дээ. Өө, энэ улсын хурал ерөөсө бүтэхгүй гээд. Ийм зүйл рүү түлхэх гэж байгаа хүмүүсийг бол бас л болиорой л гэж хэлмээр байна эртхэн шиг. Энд сууж байгаа 126 гишүүн биш юм а гэхэд дийлэнх олонх нь энэ олон том мега төслүүдийг энэ мөрийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн төлөө санал нэгдээд нягтраад ажиллаж чадна гэж би харж байгаа гэдгээ хэлье. За, баярлалаа. За, Сархтын Зулфухар гишүүн алга.